Өглөөний мэнд төргий тасаг амарсан уу? Bread of Life пастор мөн хөргөл тантай яг одоо ярилцж байна. Сэргэл шинжлэлийн төлөө хамтдаа группийнхаа нийт гишүүдтэй шабат өдрийн мэндийг хүргэе. Амийн талах нэртэй хувийн мөргөл зориулсан Библийн ярилцлагынхаа 4 дахь дугаарыг хүргэхэд бэлэн боллоо. Энэ өглөөний сэдв маань Христ сэтгэлт хүний санхүүгийн зарчмын тухай хамтдаа богинохан ярилцахаар шийдсэн байгаа. Юуны дөрөнд Лук номын 3 дугаар бүлэг дээр очицгаая. Лук номын 3 дугаар бүлэг дээр бидний сайн мэдих баптизм мөртөгч Йоохны тухай гардаг. Тэгэхээр Йоохан Иесус Христийг ирэхээс өмнө хүмүүст сургаал айлдаж, тэднийг гэмшилд урайлж, мөн тэдэнд үйлчилж байсан тухай Библиэд бичсэн байна. 8 дугаар эшлэлийг уншицгаая. Тийм бөгөөс гэмшил зохистой үр жимсийг бий болгохтун. 3 дугаар бүлгийн 8 дугаар эшлэлийн эхний хэсэг дээр хүмүүсийг гэмшил зохистой үр жимсийг гарга гэж хэлсэн. Тэгээд 9 дугаар эшлэл дээр өргөжлүүлж хэлэхдээ моддын үндсэнд сүх хэдийн зоогдчихэ. Тиймээс сайн үр жимс ургуулдаггүй аливаа мод цавчигдан галт хаягдах болно. Харин 10 дугаар эшлэл дээр цугласан олон түүнес тэгвэл бид юу хийх ёстой юм бэ гэж асууцгаав. Хүмүүс түүнес гэмшихийн тулд гэмшил зохистой үр жимс гаргахын тулд юу хийх хэрэгтэй вэ хэмээн Йоханнаас асуусан байна. Тэгэхээр энд бид бүхэн их сонин зүйлийг яг одоо олж харна. Тэгэхээр Йохан Баптист хариулахдаа хоёр цамцтай нь цамцгүй нэгэндээ илүүчил. Хоолтой нэг нь үүний адил үүлэхтүн гэлээ. Та нар тогтоогдсноос илүүг бүү авахтун гэв. Хинээс ч хүчээр мөнгө бүү ав. Хинийг ч хилсээр бүү гүдэг. Авдаг хөлсөндөө сэтгэл хангалуун бай гэлээ. Йохан Баптист 3 төрлийн хүмүүст хандаж хариулсан ба. Хамгийн ихний хүмүүс бол тэнд ирсэн байсан цугласан олон буюу эгэлжирийн ард иргэд байсан. Тэдгээр хүмүүс хэлэхдээ хоёр цамцтай нь цамцгүй нэгэндээ илүүчил. Амун хоолтой нэг нь яг үүний адил үйлдэгтүн гэж хэлсэн ба. Хоёр дахь төрлийн хүмүүс нь бол татвар хураагч нар байсан. Йохан Баптист татвар хураагч нарт та нар тогтоогдсноос илүүг бүү авахтун гэж хариулсан ба. Мөн тэнд цэргүүд ирсэн байсан. Тэгээд цэргүүдэд хандаж хинээс ч хүчээр мөнгө бав. Хинийг ч хилсээр бүү гэдэг. Авдаг хөлсөндөө сэтгэл хангалуун бай гэж хэлсэн ба. Тэгэхээр Лук номын 3 дугаар бүлгийн 11-с 14 дугаар ишлэл дээр гарч байгаа энэ Йохан Баптистийн хариултууд баг бүгдээрээ гимшилт хүргэх үр жимс гарган гимшлийн алхмуудыг хийхдээ мөнгөтэй холбоотой асуудал төр эргэлдэж байгаа. Яагаад Йохан Баптист хүмүүсийг гимшилд урайлахдаа тэдэнд өгсөн зөвлөгөө нь мөнгөтэй холбоотой байсан юм бол? Тэгэхээр Йохан Баптистийн амьдарч ирсэн тэр үед ч тэр өнөөдөр ч гэсэн сатан хүмүүсийг санхүүгийн талбарт боолчлохын тулд маш олон төрлийн арга тактикуудыг ашиглаж байдаг. Хүмүүсийг санхүүгийн байдлуудаар шуналт хүслийг нь ашиглаж, эрх мэдэл, бардам багтал, мөн айдсаран дамжуулж захирахыг хүсдэг. Харин бид энэ бүхэнд яаж хандах ёстой вэ? Йохан Баптистийн сургаснаар бид итгэлийн амьдралдаа санхүүгийн боолчлолоос бүрэн чөлөөлөгдөх хэрэгтэй. Өглөө бүр тас ирээд таны толгойд таныг боолчлсон мөнгөний тухай бодол, санхүүдэд санаа зовсон асуудлууд дүүрэн байгаа бол өнөөдөр их эзэн таныг энэ бүхэндээ цэг тавиасаа гэж хүсэж байна. Бид өөрсдийн оюун бодлыг илүү тэнгэрлэг зүйлсээр байлгаж, харин дэлхийн санхүүгийн байдлаас өөрсдийгөө холдуулах ёстой. Харин үүний оронд бид залбирлаар болон ариун сүнсээр өдрүүлэн амьдралдаа зөв алхмуудыг хийснээр Бурхны хаанчлал ба Иесусийн үйл хэргийн төлөө үйлчилж чадах юм. Өнөөдөр бидний эргэн тойронд энэ амьдралын ядмаг хэрэгцээгээр хин нэгнээс илүү гарах гэсэн сэтгэлтэй хүмүүсээр дүүрсэн ийм нийгэмд бид амьдарч авч байгаа цалингаа голсон сэтгэл хангалуун бус амьдарч байгаа ийм найз нөхөд хамаатан садан бидний эргэн тойрон дүүрэн байдаг. Харин Бурханд итгэгч бидний хувьд бид итгэлийн амьдралын санхүүгийн зарчмын хувьд өөр байр суурьтай байх ёстой. Өнөөдөр өглөө та бүхэнтэй санхүүгийн сүнслэг 5 зарчмыг хуваалцах болно. 1-р зарчим мөнгөнд бүү санаа зов. Библиэд дээрх гол тушаалуудын нэг бол бүү санаа зов гэсэн тушаал байдаг. Энэ бол яг л бүү хулгай хий, бүү худал хэл, бүү завхаар гэсэн тушаалуудтай адилхан маш тодорхой тушаал юм. Бүү санаа зов, бүү ай гэсэн утгатай ойролцоо ийм мөнгө Библиэд 100 гаруй удаа дурдгдсан байдаг. Есүс уулан дээрх сургаалаараа дамжуулж бидэнд онцгойлон мөнгөнд санаа бүү зов гэж хэлсэн. Магадгүй яг одоо та санхүүгийн ямралд байж болох юм. Тэгвэл та Есүсийн хэлсэн дараах үгсийг өөрөө дүмэн хизээд сонсож байгаагүй мэт тийм сэтгэлээр сонсороо гэж үсэ. Хамтаа бүдээрээ Матай номын 6 дугаар бүлгийг нээцгээе. Матай номын 6 дугаар бүлгийн 25 дугаар эшлэлээс. Ийм учраас би та нарт хэлье. Амийнхаа төлөө юу идэх вүлээ? Юу уух вүлээ гэж бүү санаа зов. Биеийнхээ төлөө юу өмсөх вүлээ гэж бүү санаа зов. Амь нь хоолноос
би энэ хувцснаас илүү биш үү? 27 дугаар эшлэл дээр та нараас хин ч санаа зовсноро өөрийнхөө өндрийг ганц тохоогоор нэмж чадах вэ? Та нар юунд хувц хунарт санаа зовно вэ? Талын сараан цэцэг хэрхэн ургаж бүг ажиглаач. Тэд ажил хийдэггүй, утасч ээрдэггүй. Гэвч би та нарт хэлий. Соломон хаанч сүр жавхлантай байхдаа эдгээр цэцэгсийн аль нэг шиг хувцлаагүй юм. Өнөөдөр ургаж, маргааш зууханд хаягдах хээрийн өвсийг бурхан ийхүү гойдог бол та нарын төлөө тэр түүнээс хайвгүй илүү хийхгүй гэж юу? Итгэл багтаа хүмүүсээ. 31-р эшлэл дээр тиймээс бид юу идэх билээ, юу уух билээ, эсвэл юу өмсөх билээ гэж бүү санаа зов. Харин үндэстнүүд энэ бүх зүйлсийг чармаан хайдаг. Тэнгэрлэг эзэгтэн та нарт энэ бүхэн хэрэгтэйг мэддэг юм. Харин эхлээд түүний хаанчлал болон түүний зөвхт байдлыг хайх тун. Тэгвэл энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно. Тиймээс маргаашийн төлөө бүү санаа зов. Учир нь маргааштай санаа тавих болно. Өдөр бүрийн зовлон тухайн өдөртөө хангалттай. Есүс Матай номын 6 дугаар бүлгийн 25-аас 34-р эшлэлдэр бүү санаа зов гэж дараа нь 5 удаа дурдсан байгаа. Үүнээс энгийн зүйл гэж байхгүй. Нэгэн хүн санаа зовох тухай маш тодорхойгоор хэлэхдээ санаа зовнил бол чөтгөрт итгэж байгаа байдал гэж хэлсэн. Үнэхээр бид нар энэ амьдралд өөрсдийнхөө хэрэгцээний төлөө мөнгөнд санаа зовж амьдрсанараа бид бурханд биш харин чөтгөрт итгэ итгэлийг хөгжүүлж байдаг. Та энэ өглөө Дулал номын 37 дугаар бүлгийг бас гаргаж уншаарай. Дулал номын 37 дугаар бүлэг дээр бүү санаа зов гэж 3 удаа хэлсэн байдаг. Тэгэхээр Библийн тушаал одооч гэсэн хүчинтэй хэвээр байгаа. Таны санхүүгийн төлөөх санаа зовнил тань яг одоо өрнж байгаа эдийн засгийн хямрал эсвэл та энэ сарын хэрэглэнээс хэтрүүлэн хэрэглэсэн илүү хэрэглээ, банкнаас зээлсэн зээлийн төлбөр эсвэл тун утахгүй болох гэж байгаа цагаан сарын баярт санаа зовнох. Гэх мэд таны юун санаа зовж байгаа нь хамаагүй. Библийн тушаал одооч гэсэн хүчинтэй хэвээр байгаа. Та мөнгөнд бүү санаа зов. Учир нь бурхан танд өөрийнхөө санхүүгийн хүндрэлээс гарах алхмуудыг харуулах болно. Магдгүй та санхүүгийн хямралаас гарах олон алхмуудыг хийж болох юм. Санхүүгийн зөвлөгөө авах, төлөх ёстой мөнгөө эргүүлэн төлөх, эсвэл хэн нэгнээс санхүү мөнгөтэй холбоотой уучлалтыг гуйх ийм алхмуудыг хийж болох юм. Гэвч хамгийн гол нь та санаа зовх алхмыг л хийж болохгүй. Яг үндэ санаа зовнохгүй гэсэн сонголт гаргахад маш их хүчин чармайлт харагддаг. Сүнслэг санхүүгийн зарчмын 2 дахь зарчим бол бид зөв ирэмб тогтоох. Бид энэ амьдралд оюун бодолд маань хамгийн дээр байр суурийг эзэлж байгаа зүйлд ихэнх хүч энерги бас цаг хугацаага зарцуулсан байдаг. Яг шударгаар хэлэхэд заримдаа бурхан болоод түүний хаанчил биш харин мөнгө бидний амьдралын хамгийн чухал зүйл болон хувирсан байдаг. Хэрвээ эзэн бурхан бидний зүрх сэтгэлд өөрийн голлох байр сууриа эзэлж байгаа бол бид энэ амьдралд мөнгнөөс болж сэтгэл санаа тийм ч их тогтургүй болохгүй. Бидэнд мөнгө байна уу? Эсвэл байхгүй байна уу хамаагүй. Бидний зүн хараа бидний дансан дээр биш харин эзэн дээр байх ёстой. Мөнгөн дээр бид хэр зэрэг их санаа зовж байгаагаас бид юуг хамгийн чухал байр суурин дээр тавьж байгаагаа олж харддаг. Тийм учраас Иесусийн айлдсанаар бид мөнгөнд санаа зовох биш, мөнгийг гэрч хайх биш, харин эхлээд Бурхны хаанчлал түүний зөвхт байдлыг ирж хайх нь сүнслэг санхүүгийн зарчмын 2 дахь зарчим. 3 дахь зарчим бол бид хичээнгүү бас хариуцлагатай байх ёстой. Бурхны хаанчлалыг 1-р тавь гэдэг нь бид санхүүгийнхаа хувьд ямар ч үүрэг хариуцлагагүй болно гэсэн үг бас биш юм. Сургаал төгс номын 27-гийн 23 дээр мал сүргийнхаа байр байдлыг сайн мэд, хонин сүрэгтэй анхаарал тавь гэж Бурхны үг бидэнд хэлсэн. Мөн хичээл зүтгэлтэй хүний гар Өдөрдөн дагуулдаг хэмээн 6-р төгсийн 12-24 дээр хэлсэн байна. 1-р Тесалоник номын 4-р бүлгийн 11-12 эшлэлдэр бидний та нарт тушаасанчлан төвшин амьдрахыг хичээж, өөрийн хувийн ажлыг анхаарч, өөрийн гараар ажиллахыг зорилго болго. Ингэснээр та нар гадны хүнд зохистой хандах бөгөөд ямар ч юмар дутахгүй байх болно гэсэн. Үнэхээр хүн бүр үр бүтээлтэй байж өөрийнхөө хэрэгцээнд санаа тавих ёстой гэж хэлсэн байна. 2-р Тесалоник номын 3:10 эшлэлдэр бид та нартай хамт байхтаа хүртэл хэрв хэн нэг нь ажил хийхгүй бол бүү идэг гэж загтаг байсан. Тэгэхээр эдгээр эшлэлүүдийн гол санаа нь бид өөрсдийнхөө байр байдлыг сайн мэдэж хичээ зүтгэлтэйгээр хүн бүр хариуцсан ажлаа хичээнгүү бас хариуцлагатайгаар хийх ёстой гэдгийг бидэнд ойлгуулж байна. 7-р өдрийн адвентистуд бид Бурхны 10 хуулийн 4-р хуулийг маш сайн мэддэг. Амралтын ариун шабат өдрийг сахих гэсэн.
Гэхдээ бид ихэвчлэн шабат өдрийг сахих гэсэн энхүү үгэн дээр анхаарлаа хандуулдаг боловч дөрөвдүгээр хууль дээр 6 өдрийн турш хөдөлмөрлө гэсэн тушаал байдаг. Бурхан 7-р өдөр амар гэж тушаасан ч гэсэн яг энхүү тушаалтай зэрэгцээд 6 өдөр хөдөлмөрлө гэсэн тушаалыг Бурхан хүнд өгсөн. Зарим хүмүүс ажил хөдөлмөрийг хараал гэж боддог бөгөөд ажиллахгүй болчвол илүү дээр гэж боддог. Бурхан Адамд хандан талхаа олж идэхийн тулд буудад харьж ургуулах хэрэгтэй гэж хэлсэн ердөөч хараал байгаагүй. Харин гараа хөмхөж залхуурна гэдэг бол жинхэнэ хараал юм. Бид ажиллах хэрэгтэй. Ажиллах ажиллахдаа хичээнгүлэн ажиллах хэрэгтэй. Тийхүү Бурхан бидний гарын үйлсийг ивэх болно. Санхүүгийн сүнслэг зарчмын 4-р зарчим бол хөрөнгө оруулалт хийж түүнийг өсхийг нь харах. Есүс бидэнд талантын сургаалт зөвлөлийг айлтсан байдаг. Бид зөв хөрөнгө оруулалтыг хийхин тулд хамгийн сайнаа зориулж хийх өртөө гэдгийг тэрхүү сургаалт үлгэр бидэнд заадаг. Бидний мөнгө хэрэглэгдэж бас өсөж олон хүмүүст ивэлийг авчирч байх ёстой. Түүнээс биш мөнгийг нууж эсвэл хав дарахын тулд мөнгө оршдог. Мэдээж энэ нь нэг хэсэг нь, гэхдээ үүнээс ч илүү чухал асуултууд бидний амьдралд байдаг. Бидний зан чанар төлөвшөж, өсөн дивжиж байна уу? Дэлхий дээр Христийн хаанчлал өргөжж, тэлж байна уу? Бид өөрсдийн мөнгийг эдгээр зүйлсд зарцуулах хэрэгтэй. Бидний амьдралдаа хөрөнгө оруулалт хийж, мөн түүнийг өсхийг нь харах хэрэгтэй. Харин сүүлчийн зарчим буюу 5-р зарчим бол өгөөмөр байх. Христэд итгэлт хүн бүр өгөөмөр байх ёстой. Бид Христ дотор шинэ бүтээл болж эхлэх үед өгөөмөр байдал нь бидний мөн чанарын өөрчлөлтийн нэг хэсэг нь болдог. Бид өөрчлөгдөх үедээ хамгийн агуу өгөөмөр Тэнгэрлэг эцэгтэйгээ адилхан болж өөрчлөгддөг. Мэдээж өгөөмөр байхын их үндэс бол Бурхан талархаж түүнд хайраа харуулах юм. Яг одоо та Иесуст хандаж хаяглаж хичнээн ч төгрөгний чекийг Тэнгэрийн онс руу илгээх гээд чадахгүй. Иесус Тэнгэр өөд өргөгдснөөс хойш бид түүнд санхүүгээ өргөх цорын ганц арга зам нь бусад өгөх болсон. Өгөх гэдэг бол магтаал хүндллийн нэг хэлбэр юм. Бурханд өргөх хамгийн үндсэн зам бол 11 буюу өөрийнхөө орлогын 10% эзэнд өгөх. Хуучин гэрээний үед Бурханыг дагадаг хүн бүр 11 өргөдөг байсныг бид харж байна. Бүр 11 өргөх нь Бурхан 10% өхөөс ч өмнө Эхлэл номын 14-ийн 20-дэр дурдсан байдаг. Есүс энхүү өргөлийг ямар ч эргэлзээгүйгээр үргэлжлүүлэх ёстой гэж үздэг. Гэсэн хэдий ч дан ганц 11 өргөх нь биднийг өгөөмөр болгодог. Хэрэв бид зөвхөн 11-ээ л өргөдөг бол энэ нь биднийг хулгайчаас 1 хуваарь л арай дээр болгодог юм. Учир нь Малах номын 3-р бүлгийн 8-9-р эшлэлдэр Бурхан бидний 11-ийг өөрийн эзэмшил гэж үздэг бөгөөд бид 11-ээс багыг түүнд өргөх юм бол тэр нь хулгай гэж хэлсэн байдаг. Тэр бидний бүх зүйлийн 100% буюу бүгдийг нь эзэмшдэг гэдгийг л бидэнд сануулдаг. Хагга номын 2-р бүлгийн 8-р эшлэлдэр эзэн хэрэгтэй "Алт минийх, мөнгө минийх" хэмээн хэлсэн байдаг бөгөөд дэлхий болоод түүнд доторх бүх зүйл нь түүнийх хэмээн Дулал номын 24-р бүлгийн 1-р эшлэлдэр тунхагласан байдаг. Бурханы үгийн дагуу бол бид юу ч эзэмшдэггүй. Учир нь бидэнд байгаа бүхэн нь Бурханаас зээлж авсан зүйл бөгөөд бид тэдгээрийг түүний зорилгуудын дагуу ухаалгаар ашиглах үүрэгтэй. Тийм учраас Библийн өгөөмөр байдал гэдэг бол 11-ээс ч илүүгээр бидэнд утга учирыг ойлгуулдаг. Матай номын 23-р бүлгийн 23-р эшлэлдэр "Хоёр нүрт хуулийн багш нар, фарисеучуд та нар золгүйе. Учир нь та нар гаа, гонд, зрааны 11-ийг өгдөг атлаа хуулийн чухал нөхцлүүд болох шудрах ёс, өршөөл, итгэлтэй байдлыг орхигдуулдаг. Чухамдаа бусдыг нь ч орхилгүй эдгээрийг биелүүлэх ёстой байсан" хэмээн Иесус сануулсан. Бидний сүм чуулганд 3 төрлийн хүмүүс байдаг. Эхний хэсэг нь 11 өргөдөггүй тэдгээр хүмүүс. Яг үндэ сүм чуулганд хамрагддаг хүмүүсийн ихэнх нь 11 өргөдөггүй. Джон Мун Силва Ронсвилла хэмээх санхүүгийн мэрэгчлэнүүдийн хийсэн судалгаагаар Америкийн нэгдсэн улсад дотоодын нэгт бүтээгдэхүүн буюу нэгж капитал ногдох ашиг нэмэгдсэн боловч сүм чуулганд явдаг хүмүүсийн өргөлийн хэмжээ 3-2.8% буурсан үзүүлэлт ажиглагдсан байна.
Хэр бид 11 өрөхгүй бол бидний санхүүгийн байдал бүхэлдээ хараагддаг гэж Бурхны үгэндээр айлддаг. Малах номын 3 дугаар бүлгийн 9 дугаар эшлэлдэр танаа үндэстэн бүхэлдээ намайг лоордж байгаа тул та нар хараалаар харагдсан. Бүх амьдралаа гудамжны тэнүүлчтэд зориулж үйлчилсэн нэгэн үйлчлэгч би хизээч 11 эзэн дөгдөг тим тэнүүлчинтэй таарч байгаагүй гэж хэлсэн баг. Тэдний амьдрал яагаад тийм хүнд хэцүү гудамжны тэнүүлч амьдралаар амьдарч байгаагийн гол шалтгаан нь тэд эзэнд байгаа зүйлийнхээ 11-ийг өгдөггүйтэй салшгүй холбоотой байсан. Магадгүй та ийм нөхцөл байдалд орж бүх хөр ширээ дарж чадахгүй байдалд орсон байж болох юм. Хэр бид 11-ийг өргөх юм бол биднийг ивэж өрөөнө гэж амласан нэгэн бол Бурхан өөрөө. Өнөөдөр бидний амьдарч байгаа энэ цаг үед Христэд итгэгч хүний өгөөмөр байдлын хамгийн доод хэмжээ бол 10% байдаг. Сүмд явж байгаа хүмүүсийн хоёр дахь хэсэг нь бол яг л 10% илүүчгүй дутуучгүй эзэнт өргөдөг тэдгээр хүмүүс. Иесус фарисеучуудыг гаа гонд буюу хоолныхаа амтлагчийн 10% хүртэл өргөж байгаа тэрхүү байдлыг хараад шумуулыг шүүгээд тэмээг залгичихдаг сохор газарчтай хэмээн тэднийг ёжилсан байдаг. Харин сүм чуулганд явдаг 3 дахь төрлийн хүмүүс бол эзэнт 11-ээс ч илүү өргөдөг тэдгээр хүмүүс. Тэдгээр хүмүүсийн дүрм бол маш энгийн. Танд байгаа бүхэл зүйл болоод та өөрөө хүртэл бүхлээрээ Бурхны өмч гисэн. Энэ итгэл тэдэнд байдаг. Та Есүс шиг бүх зүйл дээр Бурхан эцгийн үдирдэмж чиглүүлгийг авах хэрэгтэй. Зүгээр л түнд эзэн минь би энд байна. Миний бүх мөнгө бас энэ байна. Та надаар юу хийлгэхийг хүсэж байна вэ гэж хэлэх хэрэгтэй. Хэрв та ямар нэгэн хэрэгцээг олж харах юм бол та өгөх ёстой юу? Мөн хэдийг өгөх вэ гэдгээ эзэн Бурханаас асуугаарай. Эзнийг дуулууртаагаар даг. Шинэ гэрээний үеийн өгөх гэдэг бол эзэнд бүрэн бууж өгч эзнийг сонсоод тэгээд түүний хэлсэн бүхнийг дуулууртайгаар дагаад өөрийнхөө хийж чадахгүй зүйлдер түүнд итгэж найдахад оршдог. Энэ үйлөө тантай санхүүгийн сүнслэг 5 зарчмыг хуваалцлаа. 1-р зарчим мөнгөнд бүү санаа зов. Харин 2-р зарчим бол амьдралдаа зөв ирэмб тогтоо. Юуны төрөнд бурхны хаанчил болоод түүний зөвхт байдлыг эрэлхийл. Харин 3-р зарчим бол хичээнгүү хөдөлмөрлөж хариуцлагатай байх. Бурхан биднийг шабат өдөр амар гэж тушаасан ч гэсэн бас 6 өдөр хөдөлмөрлөх хэмээн тушаасныг санах хэрэгтэй. 4-р зарчим хөрөнгө оруулалт хийх. Мөн түүнийг өсхийг нь харах. Бурхан биднийг байгаа мөнгөө нууж хав дарахыг хүсдэггүй. Харин бидний мөнгө хэрэглэгдэж бас өсөж олон хүмүүст ивэлийг авчирч байх ёстой. 5-р зарчим бол өгөөмөр байх. Бурхан Христэд итгэлт хүн бүрийг өгөөмөр байгаасай гэж үздэг. Өгөөмөр байдлаа илэрхийлэх хамгийн үндсэн арга зам бол 11 буюу өөрсдийнхөө ашиг орлогын 10% эзэнд өргөх юм. Энэхүү үйлчлэлээр дамжуулан бидний зан чанар өөрчлөгдөх боломж бий болдог. Сэргэл шинжилтийн төлөө хамтдаа Facebook группийнхаа бүх гишүүдтэй эзний сайн сайхан ивэл зөрүүлгийг хүсэж байна. Хэрвээ та ямар нэгэн байдлаар өнөөдөр сүмд очих боломжгүй байсан бол их эзэнд залбирч энэ өдрийн төлөө эзэн талархан гэр бүлтэйгээ ари өдрөө баяр хөөр хайр үйлчлэлээр дүүрэн өнгөрүүлээрэй хэмээн хүсэж байна. Bread of Life пастор Мөнх Хөргөл тантай ярилцлаа. Бурхан таныг ивэх болтугай.